Арим төргө үзэгчтэй Тэнгэрлэл ТВ-с өнөөдрийн сэдвээр хүч прор үргэлжлүүлж байна. Өнөөдрийн сэдвээр бид төсвийн ил тод байдлын тухай ярилцах болно. Энэ тухай ярилцахаар бид нэгдлийн нэгэн форумын засаглалын хөтөлбөрийн менежер, төсвийн зөвлөлийн зохицуулагч Оюун Батмыг студид аваад байгаа юм. Танд энэ мэдрэмж төргий. За та бүхэнд энэ мэдрэмж төргий. Тэгэхээр нэгдлийн нэгэн форумаас гаргасан мэдээлэл дунд нэг анхаарал татсан мэдээлэл нь Монгол улсын төсвийн ил тод байдал нэмэгдэж байна, сайжирч байна гэсэн мэдээлэл байсан. А гэхдээ энэ нь бас хангалтгүй юм а гэсэн байсан. Энэ яагаад вэ? Ер нь Монгол улсын төсвийн ил тод байдал хэр хэмжээнд яваан бэ? Тийм. Тэгэхээр төсвийн ил тод байдлыг бол одоо 2 жил тутамд энэ олон улсын төсвийн төвшлэгэд байгуулахтай байгуулгын арга зүгээр тий. А мэдээллийн цуглуулад ийм үнэлэх үйл ажиллагаанд бол нийт нэгэн форум бол оролцож явдаг байгаа. Тэгэхээр энэ судалгааны дүнгээр бол 100 оноо авахаас Монгол улс 60 оноо авсан байна. За яг энэ нь бол өмнөх оны тий өмнөх одоо судалгаанаас бол дүн баг зэрэг дээшилсэн байгаа. А гэхдээ ер нь бол нөгөө анхаарах асуудлууд бол нэлээд байна. Ялангуяа нөгөө төсвийн төслийг тий төслийн одоо мэдээллийн иж бүрэн байдлыг сайжруулах баталсан төсвийн ил тод байдлыг сайжруулах гэх мэт юм асуудлууд бол байна. Жишээлбэл одоо төсвийн төсөл дээр ихэд одоо төсвийнхөө тийм ээ одоо суурилж байгаа тэр нэг макро эдийн засгийн тооцооллын үзүүлэлтүүдийг тийм хүүгийн төвшнийн мэдээллийг оруулж өгөх за мөн одоо төсвийн зарлага маань өөр хүн амын ямар бүл тийм янз бүрийн бүлгүүдэд бол ингээд нөлөөлөл үзүүлдэг байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо жишээ хүүсээр нь ямар нөлөөлөл үзүүлэх юм тийм насны ангиллаар нь ямар нөлөөлөл үзүүлэх юм орон нутгаар нь гих мэтчлэн одоо ийм зарлалын нэг ийм хувилбарууд тийм нөлөөллийг харуулсан бас тооцоолол дутуу байна гэж бол харагдаж байгаа. За мөн одоо тухайн одоо макро эдийн засгийн тооцооллыг бол нэгэн сайн дэлгэрэнгүйгээр бол ингэж оруулж өгөх юм хэрэгтэй байгаа. За зарлагын мэдээллийг гэхэд бол одоо ер нь бол тий энэ нөгөө эдийн засгийн чиг ангиллаар нь тэгээд нэг дараагийн 2 жилдээ бас ямар шүү одоо зарлаг гарах юм бэ гэдгээр нь энэ тооцоолол төсөөллийг бол бас оруулж өгөх хэрэгтэй байна. За мөн одоо зарлаг дээр гэхэд тухайлбал тий яг одоо баталсан төсвийн хувьд бол жишээлбэл юу эдийн засгийн те болон чиг үүргийнхэн эсвэл ангиллаар нь ингэж нэгэн дэлгэрэнгүй оруулж өгөх хэрэгтэй байгаа. Монгол улс нөгөө төсөв батлахтаа өөрөө болохоор зэрэг зөвхөн нөгөө төсөв захирагчийнхаа орлого зарлагынх нь яг зөвхөн дээд түвшнийг нь дээд хэмжээнд баталчихсан байдаг. Гэхдээ ер нь бол олон улсын стандартаар бол бид нар энэ одоо ямар яг хэмжээний зарлагуудыг гаргах гэж байгаа нэг эдийн засгийн ангиллагт нь болохоор нөгөө цалин үлс юм уу тий одоо ямар чиг үүргээр нь ингээд ямар хөтөлбөрт гээд ингээд илүү наривчлсан юм мэдээллийг оруулж өгөх хэрэгтэй байгаа. Орлогын ч гэсэндээ тухайн одоо төсөв захирагчийнхаа хувьд бол юм дэлгэрэнгүй мэдээллийг оруулж өгөх юм хэрэгтэй байгаа даа. Тэгэхээр яг одоо бол ирэх оны төсөл хилцэгдэж байна, ярагдж байна, батлахаар одоо явж байна. Тэгэхээр ирэх оны төсөв ярагдж байгаа энэ үед бол бас иргэдийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай болов уу гэдэг бас харагдаж байгаа. А энэ талаар жисэн тодорхой ажлуудыг аваад иргэдийн оролцоог нэмэгдүүлэх гээд ингээд deep parliament ч гэдэг юм уу application гаргаад тэгээ иргэдэд мэдээлэлгээ санал өгөх боломжуудыг ингээд нээгээд өгөөд байна л да. Тэгэхээр ер нь яг энэ иргэдийн оролцоо маань яг энэ төсөв батлах үйл явцад хэр байгаа юм бэ? Яг өнөөдрийн хүртэлх хугацаанд тий. А тэгээд энэ оролцоо маань яагаад тийм чухал вэ? Тэгэхээр өнөөдрийн хүртэл бол ер нь харьцангуй хангалтгүй байгаа. Монгол улс маань ерөнхийдөө төсвийн үе шатуудад бол иргэдийг оролцуулж байгаа тий оролцохын боломж олгож байгаа энэ байдлаараа бол 100 оноо авахас бол 13 оноо авсан байгаа. Тэгэхээр засгийн газрын төсөв боловсруулах шатанда иргэдийг бол оролцуулах үнэхээр шаардлагатай байгаа. Зөвхөн нөгөө орон нутгийн хурлын сангийн тий төслүүдийн санал асуулгад ингэж оролцуулж байгаа нь бол бас хангалтгүй гэж үзэж байгаа. Яг бол орон нутгийн хурлын сангийн төсөв маань өөрөө улсын төсөв юм бол өчүүхэн хэсэг байдаг. Тэгэхээр улсын төсөвт яг нөгөө төсөв боловсруулалтаа засгийн газар оролцуулах хэрэгтэй гэж үзэж байгаа. А улсын хурлын зүгээс бол энэ жилийн хувьд бол тий ди парламентаар бол оролцуулах юм бол алхмуудыг хийж байна. А өмнө нь бол зөвхөн нөгөө хуулийн төсөв нийтлжээ санал өгөх гэдэг юм тий линк цахимд үг одоо бий болгосон ийм байдлаар бол байдаг гэсэн. Тэгэхээр энийг бол одоо иргэдийг оролцуулахдаа юуны төрөнд мэдээлэл нь бол маш сайн хэрэгтэй байна. А ер нь бол нөгөө төсвийн мэдээллийг одоо жишээлбэл судлаачд ингээд тий дүн шинжилгээ одоо шуурхай хийгээд ингээд одоо нийт төргийн өөрсдөө бас ашиглаагээд тэгэхээр төсвийн мэдээлэл маань өөрөө PDF ч юм уу тий ийм нөгөө зурган ч юм уу бүр тий ийм хэлбэрээр бол нийтлэлтэй байгаа нь бол нөгөө компьютерээр боловсруулалтыг бол шуурхай хийж дүн шинжилгээ хийхэд бол одоо саад бэрхшээлтэй одоо тий байна. PDF-ээр олж авсан тохиолдолд Excel руу хөрвүүлэхтэй ингээд шат дамжуудыг одоо дамжижээж форматын хувьд нэлээд одоо ажиллажээж ингэж бол одоо гаргахаар байгаа. Тэгэхээр энэ нөгөө төсвийн тоо мэдээлэл ялангуяа тэр нөгөө төсвийн тооцооллын хавсралтууд гэдэг 14 хавсралт байдаг.
байгаа. Нэгдсэн төсвийн үзүүлэлтүүд за тэгээд нөгөө төсвийнтэй зарлагын зорилтоор хангалт орлогын үзүүлэлт гээд энэ ангилалууд энэ мэдээллүүдээ бол ялангуяа Excel-ээр бол цаг тухайд нь мэдээлж нийтдэл болох хэрэгтэй байна. За тэгээд төсвийн хилцүүлэг одоо зохион байгуулахаас өмнө бол нийтэд бол маш хэмжээний мэдээлэл өгөх хэрэгтэй байна тийм. Тэгэхээр төсвийн төсөл дээрээ бол түрүү хэлсэн байгаа ер нь нөгөө мэдээллийн ээж үрэн байдлыг бол нэгэн юм сайжруулах хэрэгтэй байгаа. Ер нь бол төсвийн одоо зарлагын одоо хөлбөрүүдаа ч гэсэн тийм гаргаж одоо орлого олох одоо тийм боломжууд нь ямар нэ эрсдэл нь ямар нэ за орлогын одоо хамгийн өндөр олох боломжтой хувилбар нь юм байна хамгийн бага нь юм байна за одоо бид нар бол энэ гурван хувилбарыг харж байгаад ингээд одоо тийм хилцээд ингээд батлах хэрэгтэй гэх мэтч тийм зарлын хувилбаруудаа ч гэсэн орлогын хувилбаруудаа ч гэсэн нэгэн имил болох хэрэгтэй гэж үзэж байгаа. Иргэдийн одоо оролцооноос гадна төсвийн хяналт юу нэмар төвшөнд байдаг юм бэ? Одоо тэр судалгаанд олон улсын байгууллагын судалгаанд ч гэсэн яг энэ төсвийн хяналтыг манай улс ямар хэмжээнд хийж чадж гин гэж үзсэн бай. Бас нэг жишээ дурдхад өнгөрсөн сард штэ түрүү сард үндэсний аудитын газраас бол засгийн газрын санхүүгийн тайланд ингээд аудит хийлээ. Тэгсэн 10.5 их 80 төгрөгийн юм зөрчил илэрлээ ч гэдэг юм уу. Тэр бол мэдээ ингээд шураад л тэгээд дуусчихсан байхгүй юу. Иргэд яг энэ 10.5 тэрбум нь 10.5 их 80 төгрөг нь хаашаа явчих вэ? Яач вэ гэдэг талаар ч гэсэн тодорхой мэдээлэл авч чадаагүй ч байдаг юм уу те. Энэ бүх үйл явдал юу нь яг яагаад одоо ингээд мухарталт ороод ингээд замраад ингээд дүнгэрдэг юм бол. Тийм тэгэхээр их хурлын зүгээс бол ерөнхийдөө нөгөө төсвийн зөвхөн жилийн гүйцэтгэлийн тайлан бол хэлцээд байгаа. Тэгээ энэ үеэр бол нөгөө олон нийтийн юм хилцүүлэг тий сонсголт оролцохын боломжийг бас хангахгүй байгаа. Тэгэхээр энийг бас тий хангах хэрэгтэй байна. Дээрэс нь явцын тайлангуудыг хилцдэг тийм үйлрлийнхэн тайланг хилцээд тэгээд их хурлын зүгээс одоо тогтоол гаргадаг ч юм уу тий шийдвэр гаргадаг ийм байж ийж нөгөө төсвийн хяналт нь бас тий төрийн зүгээс тавих хяналтаа илүү сайжрна. А шилэн дасанд бол нөгөө иргэдийн хяналтыг бол нэмэгдүүлэхийн тулд мэдээж иргэдтэй бол мэдээж нөгөө тий мэдлэн одоо мэдээлэл шилэн насны хэрхэн ашиглах за энэ талаар мэдээллийг бол нэлээд өгөх хэрэгтэй. За тэгээд мөн шилэн дасанд байгаа өөрөө мэдээллийнх нь одоо нийтлэгдэж байгаа форматын тий илүү нөгөө нэгтэй стандартт нийцсэн татаж авах боломжтой гих мэтэр ингэж бол гарах хэрэгтэй байгаа. За тэгээд шилэн насны тухайд бол жишээлбэл сүүлийн үед үүсгэхэд зарим зарлагтай одоо холбоотой шийдвэрүүдийг нийтлэх байдал бол нэгэн тоо тий бас хангалтгүй байгаа гэж үзэж байгаа. Ер нь бол бид нэр тухайн төсвийн одоо тоо мэдээлэл байлаа гэхэд түүнд холбогдох шийдвэрийг нь шийдвэртэй танилцчиж иргэд маань за ийм одоо тий хэмнэлтийн үед тохирохгүй юм зардлыг гаргасан байх шүү гэд ингээд нийтийн дунд ингээд хилцүүлэх хөрөнгө юм боломжтой. Тэгэхээр энэ шийдвэрийн хэлт одоо байдлыг бол нэгэн дэвшлүүлэх юм хэрэгтэй байна. Бас дээр нь одоо ямар нэгэн зөвлөмж зөвлөгөө өглөө гэхэд тэрийг бас хэрэгжүүлж хүлээж аваад эргээд энэ тухай бас тайлбар хийж явах ёстой юм шиг тийм ээ. Жишээлбэл одоо нийтийн нэгэн формаас бол маш олон судалгаа хийсэн, маш олон зөвлөмжүүдийг засгийн газар, улсын хурлд, ерөнхийлөгч шин томын газард ч гэдэг юм уу маш олон зөвлөдүүдийг зөвлөмжүүдийг өгч ирсэн тийм ээ. Энэ бүх зөвлөмж бас яагаад ингэ хэрэгждэг юм бэ? Яг гоо ил тод байдлын чиглэлээр жишээлбэл саяны нэг олон улсын төсвийн тийм төмчлэн байгууллагаас ингэж гаргаж байгаа энэ судалгааны үрэнд бол харахад зарим талаар бол тийм төвчлөлтэй бас зүйл гарч байна. Гэхдээ ерөнхийдөө бол олон нийтээс одоо санал зөвлөмж ингээ хургуулж хахад тэрэнд бол нөгөө их хурлын зүгээс засгийн газрын зүгээс юм хариу өгж явах юм бол шаардлагатай байна л да. За тэгээд ер нь бол нөгөө их хурлтж байсан гэсэн одоо төсвийн төсөлтж байсан гэсэн иргэд олон нийт саналаа өгөх юм бол тэр саналыг нь хэрхэн ашигласан яагаад одоо хэрэгжүүлэх боломжгүй юм гэдэг ингээд ерөнхийдөө тайлгнадаг баг тий. За төрийн аудитын одоо аудитын сэдв гэж одоо баталдаг байгаа. Тэр сэдвт бол бас жишээлбэл үндэсний аудитын газар бол ингээд санал авдаг. За тэгээд тэр сандлын иргэний сандлыг яаж ашигласан бэ гэдэг талаар тайлангаа бас юм гарах хэрэгтэй байгаа. Ер нь бол иргэд саналаа өгөхөд тэрийг ашиглах боломжтой байна уугүй юу гэдэг дээр юм хариу өгдөг юм бол байх хэрэгтэй байгаа та. Яг одоо төсөв хилэгцэгдэж байгаа учраас бас бид нар түгэнтэй байгаагүй маш өндөр төсвийг батлах гэж байна гэж одоо ард иргэд ер нь бол иргэд маш их шүмжлэлтэй хандж байна. За энэ үед химнэлтийн гэдэг малгаан доор нэрийн доор явж байгаа хэрнээ маш олон одоо үр ашиг гүч гэдэг юм уу те эдийн засгийн өгөөж нь маш бага ийм төслүүд лө хөрөнгө оруулахаар бичигдсэн байна, оруулсан байна гэдэг бас Twitter орчин ч гэсэн мэдээлэлсэн л да. Тухайлах юм бол 38 соёлын төв, 9 музей, 8 театр барих төслүүд бол энэ ирэх жилийн төсөвт багтаж байна гэдэг шүүмжлэлтэй хандж байгаа иргэд байсан. Тэгэхээр ер нь хөрөнгө оруулалт тий ирэх жилийн төсвийг ингээд задлаад хараа үзэхээр хөрөнгө оруулалт нь яаж вэ? Яг үнэхээр эдийн засгийн өгөөжгүй салбар руу ингэж их мөнгө хөрөнгө оруулаад байна уу? Эсвэл эдийн засгийн өгөөжтөд нь хөрөнгө оруулаад байна уу?
Тэгэхээр ер нь бол нөгөө төсвийн хөрөнгө оруулалтаа өөрөө тэр яг ирэн бэлсэн тэр мэдээлэлээ бол засгийн газар бол нийтэд хүрэх хэрэгтэй гэж үзэж байгаа. Ер нь энэ ямар одоо үр ашигтай юм бэ гэдгийг тооцооллын харж ээж тийм ээ. Иргэд олонний хилцүүлэг өргөнөлөхөд ч хэрэгтэй. За их хурлын зүгээс шийдвэр гаргахад ч гэсэн хэрэгтэй. Тэ их хурлд бол өргөн барьсан төсөл төр нь бол аль хөрөнгө оруулалт хэдгээр тэрэмлэгдэж явж байгаа вэ? Ер нь орсон бэ гэдэг нь тодорхойгүй байгаа. Энэ жилийн хувьд бол яг нь шинэ хөрөнгө оруулалт баг байхгүй байгаа. Ер нь бол шинээр оруулж байгаа хөрөнгө оруулалтуудын хувьд бол яг нөгөө тэр ирэмбэн бол маш чухал. За шилжиж байгаа төслүүдийн тухайд ч гэсэн яг хэмжлэлтийн гомтой үед бол заавал шаардлагагүй байх юм бол зарцаах юм бол боломжтой тийм. Жишээлбэл саяны нөгөө яригдсан одоо тийм соёлын төвүүд энтриг бол үнэхээр одоо дөнгөж тийм одоо ажлын гүйцэтгэлэнд дөнгөж эхлэх гэж байгаа ч юм уу тиймэрхүү байл төр зуртаа зарцаах бол юм шийдвэр бол гарах юм боломжтой. Тэгэхээр зэрэг төсвийн хөрөнгө оруулалтын төслүүдийнх нь мэдээллийг засгийн газрын зүгээс бол их хурд өргөн барихтаа нэлээд дэлгэрэнгүй байдлаар нөх хэрэгтэй байгаа. Тухайн одоо шилжиж байгаа төслүүдийн хувьд тэгэхэд энэ төслийн ажлынх нь явц нь ямар байгаа нь тий. Аа тэгээд анх батлагдсан төсөв төртгөний нь өөрчлөгдөж байгаа юм уу гэдээ ингээд бол нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгөх хэрэгтэй байгаа. Тухайлбал ингээд хөрөнгө оруулалтын жагсаалтыг харж байхад бол 10 онд хамгийн түрүүнд ихсэн төсөл байгаа тийм. Тэгээд 10-аас одоо 17 онд эхэлж байгаа төслөхөд 16 төсөл байгаа. Эдгээр төслүүд ихэд бол одоо анхныхын төсөв төртгөлтөд ингээ харьцуулаад үзэхээр за төсөв төртгөн нь бол нэгэн юм нэмэгдчихсэн. Гэтэ харилцсан адилгүй тийм. Зарим бол 6-7 дахин нэмэгдчихсэн баха зарим нэг 40-50% нэмэгдчихсэн. Тэгэхээр энэ одоо анхны төсөв төртөг яагаад ингэж их нэмэгдсэн бэ гэдэг шалтгааныг нь хүртэл ингээд оруулж авах танилцуулгатаа бол яг оруулж байгаа адилгүйгээр яагаад нэмэгдээд байгаа юм бэ гэдэг бас их сонирхолтой асуулт байна тийм. Тэгэхээр яагаад яг энэ зардал ингэж гарах хэрэгтэй болж байгаа юм гэдэг нь бол бас анхаарах хэрэгтэй байна. За зарим төслүүдийн хувьд болохоор зэрэг одоо жишээлбэл 19 онд эхэлсэн хэдэн төсөл байна л да. Тэднэр дээр ингээд замын төсөлж байна тийм. За ихсүүд ингээд барилгын сургууль цэцэрлэгийн барилгын өргөтгөлж байна. Энд дээр жишээлбэл одоо 23 оны төсөвт одоо тий 1.1 сая төгрөг төлөвлөжсэн ч юм уу 3.2 сая төгрөг төлөвлөжсэн ч юм уу тий эсвэл 7 сая төгрөг ингээд 23 онд санхүүжлэхний орж байгаа хгүй юу. Тэгэхээр 19 он тэр одоо ихэлсэн гэхээр 3 4 жил баг ингээд болох гэж байгаа төсөл төр одоо энэ 1.1 саяараа эсвэл энэ 3.2 саяараа яг юу хийх гэж байгаа юм бэ гэдэг талаар мэдээлэл нь бол ингээд оруулж хэрэгтэй байна. Тэгэхээр ер нь бол нөгөө манайх төсвийн энэ нөгөө хөрөнгө оруулалтын жагсаалтыг баталдаг энэ танилцуулгын бэлтгэдэг маягтай бол боловсронгуй болох хэрэгтэй байна. Шинэ төслүүдийн хувьд бол ерөнхийдөө яг энэ одоо төсөв төртөлтэй төслийн одоо эхний жилд нь хэдэн хувийн санхүүжүүлэх гэж байгаа юм бэ? Төсвийн тухай хуулиараа яг нөгөө тухайн төслийг те одоо эхнийхэн санхүүжилт бол одоо төслийг тийм төсвийн нийт одоо төхөртгийн төсөв одоо төсөв төртийг нь хэрэгжих хугацаанд нь хуваснаас бол тийм хуваснаа тэнцүү буюу түүнээс дээш байх хэрэгтэй гэдэг байна. Тэгэхээр энэ одоо заалт хэрэгжиж гэнэ үү за мөн нөгөө шижиж ирж байгаа төслүүдийн хувьд ямар өөрчлөлт гарчаад байгаа юм бэ? Ямар хэрэгжилттэй байгаа нь за төсөв төртийн үнэхээр хэдэн хуваар нэмэгдээд байгаа ямар шалтгаантай юм гэдэг энэ мэдээллийг оруулж өгчөөж яг бүрэн дүрэн шийдвэр гаргах юм мэдээлэл бол болно гэсэн үг. Ер нь тэгээд ингээд онд амтсан одоо 10 онд эхэлсэн гэсэн энэ төслүүдийг харахаар зэрэг ерөөсөө анхных нь одоо эхний санхүүжилт нь бол маш бага хэмжээтэй юм байсан байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд шавын тавиал за тэгээд маш олон жил үргэлжилдэг. За тэгээд ерөнхийдөө нарийн судалж үзэх хэрэгтэй. Тэгээд ингээд удаан үргэлжлэх тусам нөгөө нэг одоо суурь нэ гэмүү те барилгын суурь нэг муудж илгдээд дахиж одоо хүчтгэх ч гэдэг юм уу. Маш хэмжээний юм зардал гарч ирэлт тийм гардаг. А эсвэл зарим нь одоо төсөв төртгийн ямар одоо тийм ямар ч тийм шалтгаангүйгээр инфляцтай холбоод нэмдэг ч юм уу. Тэгэхээр энэ бүхнийг бол нөгөө маш сайн судлах төрийн аудитын газраас бол одоо судалж энэ дээр нь бол нэлээ хөрөнгө оруулалтын төслүүдийн төлөвлөлтөөр нэлээ дүгнэлтүүдээ бол илүү сайн өгөх хэрэгтэй байх л та. Одоо жишээлбэл ингэж байгаа байхгүй юу? Одоо төвжирлэг буруулахад бид нар анх удаага 420 тэрбумыг дизель хот төсвөлж авсан штэ. Анх удаага тийм их хэмжээний мөнгөийг төвжирэл буруулахад зарцуулна гэд авсан. А гэтэл энэ төвжирэл чинь яг ингээд сүүлийн 10 жилийн хугацаанд ингээд аажмаажмаар нэмэгдсээр агаад өнөөдөр ингээд бараг дээдсэгтээ хүрчлээ гэж болно. Энэ хооронд ямар нэг арга хэмжээ аваагүй юу гэд үзэхээр өмнө нь ч гэсэн ингээд 100 хэдэн тэрбум, 250 тэрбум ч юм уу те ингээд төсвөлүүлээд аваад төвжирлийн эсрэг зарцуулна гэд ингээд явцсан байдаг. А жишээ нь өнөөдөр ихэд хотын царагч нь өөрөө 420 тэрбум чинь төвжирлийг буруулахад хүрэхгүй гэдэг ийм тайлбар хийгээд зогсож байгаа байхгүй те. Тэгэхээр эргээд нөгөө хөрөнгө оруулсан төсвөлсөн мөнгө маань үр ашигтай зарцуулагдаж байна уу гэдэг дээр бас иргэд анхаарал хандуулах хэрэгтэй болов гэдэг ийм одоо үнцэг гарч ирчин тий. Эргээд бас тэрийгэ тайлгнадаг
тий яг ийм ийм ажлуудыг хийгээд ийм ийм гэсэн учраас бид нар одоо энэ төгөр одоо төсөлсөн мөнгийг ингэж зарцууллаа гэдэг юм уу тий яг нэг бодтойгоор ингэж нөгөө нэг тайлбарлаж тайлгнах ийм процесс юу надад их дутагдаад байгаа юм болоо тий тэгэхээр нөгөө томхон хэмжээний хөрөнгө оруулалтын одоо жишээлбэл тайлан байж тээ тэрэн дээр бол жишээ нь одоо нийтийн тий сонсголт хийдэг ийм тайлангаа ингэж маш сайн нийтэлдэг ийм бол байх хэрэгтэй л тий төвчрлийн тухайд гэх юм бол мэдээж дөрөвтэй арга хэмжээ авахгүй болохгүй тийм олон шалтгаантай байгаа нөгөө хот руу одоо ирж байгаа нүүдэл ихсэж байгаа учраас нөгөө төвдөрлийг сааруулах хэрэгтэй гэдэг. За тэгээд ерөнхийдөө яавал одоо тийм Монгол улсын хэвд яг төвчрлийг бууруулах вэ гэдэг дээр бол маш олон одоо тооцооллуудыг хийж тэрийгээ ил гаргаж шууллаа одоо хэлцүүлэх хэрэгтэй тийм тийм. Уг нь бол мэдээж одоо өндөр хүчлээтэй орнууд тийм юм төвлөрсөн юм нэгэн юм бүгнөрлөлтөй байгаа үед бол метро бол одоо жишээлбэл хамгийн үр ашигтай гэдэг тийм жишээлбэл одоо Японд гэхэд метрогоор 5 минут ингээд зорчих газар автобус юм уу машинаар явах юм бол яаж ч явж ирсэн 30 минут зорчих жишээний тийм тэгэхээр зэрэг одоо автобусаа нэмээд ах уу бид нар эсвэл нөгөө одоо трамвай шиг ч юм уу тийм нэг тийм юм одоо тэврийн хэрэгсэл одоо явуулах уу энэ яг хэдэн хувиар бориулах гэдэг юм бэ гэдэг тэр тооцоолуудаа нэлийн имил болох хэрэгтэй байх л та тийм тэгжээч одоо тэгээ мэдээж төлөвлөлтүүд явах хэрэгтэй. За тэгээд мөн одоо тэр одоо хөшөлтийн үндэнтэй дагуулах хот гэдэг ингэ байж гэн тэндээ хүртэл нөгөө сургууль цэцэрлэг одоо бүх юм ингэж тийшээгээ тэр ажлын байрыг бас ингэж бий болгож ээж төвлөрөл бол нэг юм саархаар байгаа. Тэгэхээр нэгэн одоо олон чиглэлийн арга хэмжээнүүдийг бол нэг авах хэрэгтэй л дээ тий. Түрүүн бас дурдсан шүү дээ. Төсөв ил тод байдлыг хангахын тулд одоо хөрөнгө оруулах гэж байгаа зардлууд маань ямар зарлууд байна вэ гэдгийг ямар өгөөж өрн ч юм уу те ямар нэгэн байдлаар нэг эрэмблэх хэрэгтэй бидэрт нэн шаардлагатай юу нэн шаардлагатай босуу гэдэг байдлаар эрэмблэх хэрэгтэй байна. Тэгэхээр улс орнууд юу нэг энэ төсвийнхаа энэ эрэмбийг яаж гаргадаг юм бэ? Манад бас энэ маань яаж тусгах боломжтой вэ? Тэгэхээр сангийн ам бол дотроо хуулийн дагуу одоо нэг хөрөнгө оруулалтаа тэг ач холбогдлоор нь бол эрэмблж байгаа гэж одоо өнгөрсөн оны төсвөөс эхэлж бол те эрэмблээд явж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр тэр эрэмбээ бол нилийн ил болох хэрэгтэй. Яг тэгвэл төслүүдийн маань танилцуулга за үр ашгийн тооцоолол энэ төрний бол нилийн харж ийж тэгээд эренбэн бол гардаг байгаа. Мэдээж төсөв гэдэг маань өөрөө одоо тий хязгаарлагдмал нөөц байгаа. Бид нэр яг өрхийн төсвөө яаж одоо энэ дээрээ энэ жилдээ тий энэ одоо зардлаа болий. За одоо энэ жилдээ энэ зардлыг гаргах юм бол биднэрт илүү одоо үр ашигтай байна ч гэдэг юм уу тий ингээд одоо явдаг шиг яг нөгөө бүхэл одоо хэрэгцээг хангаж чадахгүй учраас тэр яг нөгөө тооцоолол ил болгож ийж за энэ эдийн засгийг өсгөх юм бол энэ эдийн засгийн одоо өсснөрөө орж ирэхтэй татварын дараагийн ордлогуудыг дараа жилийн үнэ зарцуулах уу гэсэн юм ерөнхийдөө нөгөө тийм урагшаа харсан тооцоолол бас ил болох хэрэгтэй л дээ. Бид нар жишээлбэл одоо энэ жил аялал жуулчлалын салбараа хөгжүүлээ тий за үйлдвэрлэл одоо хүнсний үйлдвэрлэлийн дэмжээ за тэгвэл тэр нөгөө тэг хөрөнгө оруулалтын сан байгуулж байгаа энэ бизнесийг дэмжиж гих мэтчлээ одоо юм татварын хөнгөлөлт юм бас нөгөө бодлогууд ингээ явж байна те тэгэхээр эндээс гарч байгаа үр ашиг хизээ өргөж өгөх үү тэр өргөж өрнө бид нар жишээлбэл нөгөө эрүүл мэнд боловсролынхоо нийгмийнхээ юм руу хизээ одоо те хөрөнгө оруулж чадах уу алийг ихэлж одоо явуулах юм бол бид нарт илүү өргөж өгөх вэ гэдгээл нэгэн тооцоолол ил болох юм хэрэгтэй гэж харж байгаа. Ер нь сүүлийн жилүүдэд төслийн баримтчгийг одоо тий танилцуулахын агуулга нь бол хайрцангуй юм товч болоод байгаа. Өмнө нь бол ерөнхийдөө хөтөлбөрүүдээ бас нэг 3 жилээр нь ингээд зардлуудын одоо гаргачихсан. Одоо мэдээж нэг өмнөхтэй гүйцэтгэлүүдийн гаргачихсан юм байдаг байсан. Тэгэхээр одоо бол нөгөө ирээдүг бас харсан. Одоо энэ жил тий ямар орлого болох ч юм дараагийн 2 жил ямар орлого болох ч юм тийг араа дэлгэрэнгүй байдлаар ингээд гарах хэрэгтэй байгаа. Зөвхөн нөгөө төсвийн өрөөний мэдгэдэл дээр бол нөгөө орлого зарлага тий эдийн засгийн өсөлтийнх бол 3 жилийн хамгаалалтыг явьж байгаа шүү дээ. А гэхдээ энэ нь болохоор өөрөө уг нь бол тэр төсвийн хүрээний мэдээлэл одоо нийцүүлээ төсвийн төслөө боловсруулах байтал гэтэл тэрийг бол нөгөө өөрчлөх гээд төсвийн төслөлтөө хамт ингээ өргөн байраад орж ирж байгаа. Тэгэхээр энэ төсвийн хүрээний мэдээллийг бол яг баримтлагдах юм байх хэрэгтэй тий тэрнийх тооцоолын нь бол илүү сайн идэг бах. За тэгээ макро эдийн засгийн тооцоолол бол яг эдийн засгийн хөгжлийн амт ч юм уу тий ингээ тусдаа ингэж хийдэг байх. За тэр тооцоолт нь нийцүүлээд зарлага гаргадаг байх. За тэгээ дотоодын нийт бүтээгдэхүүнээ бид нэр бодтоогоор яг тий тамгалт тооцоолж чадчих нь яг ямар загвар ашиглаж байгаа гэдэг мэдээллүүдээ хүртэл ингээд нэлээд ил болгоч ийж бас тий судлаачид олон нийтийн дунд хилцүүлэг өргөнөч хэрэгтэй байх гэж үзэж байгаа. Одоо мэдээж
дэлхийд даяар улс орнуудын эдийн засаг бол бас хүнд байгаа. А гэхдээ яг ийм цаг үед бол бас төсөв ярилцаж байгаа учраас төсвийг хилцэж байгаа учраас эрэх оноодод бид нар ингээд бүсээ чангалнаа, хэмнэлтийн горим гээд орноо гэдэг ингээд яг амаараа хэлээд л байгаа л да. Гэхдээ яг ингээд төсвийг яг баримт бичгийг ингээд аваад үзэхээр үнэхээр тэгж би химинж чадах юм уу? Тэ яг химийн тулд бид нар одоо яг ханаасаа эхлэх ёстой юм. Тэг ер нь бол нөгөө төрийн одоо жишээлбэл яам дэнд чих юм ингээд тэ чиг үргийн давхурдал байна уу гэдэг бас судалгаа хийх хэрэгтэй байх л та тийм ажлын байр ажлын байрны чинь наазах юм ажлын байрны чиг үүргийн давхурдал байна уу за бид нэр үнэхээр одоо төрийн байгууллагууд ихэд дандаа шинэ компьютер авах юм уу хэдэн жилдээ шинэ компьютер авах вэ тийм тавилгаа бол хизээ сольж явах юм ч гэдэг юм уу тийм одоо шинэ дарга ирлээ гэхэд тавилгаа сольдог байх юм бол энэ бол хэмнэлт биш тэгэхээр зэрэг тэр нөгөө тоног төхөөрөмж одоо тавилгын зардал дээр нүртэл тийм нилээ ингэж харж за ажил үүргийн давхурдал юу байна тэрийг нь бол нэлээ ингээд судалж тооцоолоо гаргаж ийж бол явах хэвээр. Аа тэгээ мөн нөгөө одоо жишээлбэл орнотын одоо засаг даргын нөөц сан гэж байдаг тий. Тэрний ингээд ганц нэг зардлыг бол шилэн наснаас жишээлбэл хараад үцгэр зэрэг хэмнэлтийн горимд гэсэн мөртлөө одоо одоо хүмүүсийг сургалтад илгээх юм уу тий. За эсвэл нэг спорт арга хэмжээг одоо санхүүжүүлэх юм уу гэх мэтчлэн ийм зардлууд гарчсан байгаа. Тэгэхээр яг засаг даргын нөөц сан гэдэг маань яг юунд зарцуулах хэвээр байлаа хэмнэлтийн гормын үед яг юунд зарцуулах уу гэдэг ингээд бол тийм мэдээлэл нь бол одоо нэлээд сайн одоо нийтэд ч гэсэн хүргэж ингэж явах хэрэгтэй байх л та. Тэгээд шилэн насандаа тэр шийдвэрүүдэд мэдээлчих юм бол шийдвэрийн хүрээнд яг ямар шийдвэрээр ямар хүндтэй ямар одоо зарлагыг гаргаад байгаа юм бэ гэдг нь бол илүү тодорхой юм болох юм. Тэгээд хэмнэлтийн гормын үед мэдээж одоо боломжтой одоо зардлууд төрийн өмчт одоо тийм үйлдвэрийн газрууд төрийн өмчт компаниуд дээр жишээлбэл одоо тийм илүү нөгөө үр ашгийг нь дээшлүүлэх тийм боломж байна уу за мэдээж одоо зарим дандаа алдагдaltaй ажилтдаг тэгээд төр заавал хийх шаардлагагүй юм юм одоо тийм газруудыг нь хувьчлах ч гэх юм уу тийм ийм бас одоо бодлого барьж болно. Ерөнхийдөө бол нөгөө улс орнуудыг харж байхад одоо жишээлбэл стратегийн гол ачаалт бүтэлтэй эрчим хүчний салбар тийм харилцаа холбоо за авиа компани ч гэх юм уу ийм гол гол холбоо харилцааны нэлийн ийм салбаруудаа бол яг улсын үйлдвэрийн газрууд бас байх тийм тийм байх бол нэлийн ийм тохиолдол байдаг. За тэгээд энэ одоо стратегийн одоо энэ үйлдвэрийн одоо газрууд за хувийн компани байсан ч гэсэндээ түүнийг нь одоо одоо бусад зарах тийм эсвэл ингээд нэгдэх нийлэх гэх мэт нөгөө гадны одоо компаниудтай одоо одоо арилжаанд орох тийм нөхцөл төр нь хүртэл одоо засгийн газрын зүгээс бас юм хяналт тавьж байгаа тийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр бид нар яг стратеги ачаалт бүтэлтэй салбаруудаа бол гол тийм үйлдвэрүүдэд бол авч үлдэх нь үлдээд тэгээд одоо хувийн хвшээр гүйцэтгүүлэх юм боломжтой тийм төрийн өмчт компани одоо гүйцэтгээд байгаа тэр үйл ажиллагааг бол бас хувьд нь шилжүүлэх юм бол нэлээд шаардлагатай гэж үзэж байгаа. Ер нь бол зах зээлийн зарчмаар гэхээр хувийн хвшил бол мэдээж усын тий үйлдвэрийн газраас илүү нөгөө үр ашигтай зохион байгуулахаас юм магадaltaй харагдаад байгаа. Аа сүүлийн хэсэгт харин иргэдийн төсвийн талаар асуумаар байна. Иргэдийн төсвийг хийдэг босно нэг шат агсан гэж үзэж болохоор алхам байсан. А гэхдээ энийг яг цаг тухайд нь зөв цагт нь өгч чадж байна уу? Энийг юу яаж сайжруулах хэрэгтэй юм бэ? Тэгээ иргэдийн төсвийг сүүлийн үед бол яг тий гаргаж байгаа нь бол нэг шат агч байгаа. А гэхдээ ерөнхийдөө нөгөө иргэдийн төсвийг хийхдээ бол иргэд маань яг ямар мэдээлэл авахыг хүсэж байна вэ гэдэг талаар нь судалгааг хийх хэрэгтэй. Тэгээд иргэд маань ийм мэдээлэл хүсэж ингээд өөрт нь илүү наалдах тийм хэмжээний за боловсрал одоо эрүүл мэнд нийгмийн үйлчлэгээ за газар зохион байгуулалт гэдэг юм уу тийм энэ одоо татварын бодлогууд яг тэд нар нь одоо яг иргэдэд шууд нөлөөлөхтэй ийм мэдээллүүдээ бол илүү юм оруулж одоо агуулгын нь бол дээшлүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр иргэдээсээ бид нар бол асуух хэрэгтэй байна тийм. Иргэдээсээ санал асуулгаар за та бүхэн төсвийн төслийн талаар тийм жишээлбэл ямар мэдээллийг авмаар байна вэ гэд ингэж асууж ийж илүү боловсруулах юм бол илүү нөгөө нэг тэднийхээ хэрэгцээнд нийцсэн юм тэгээ мэдээлэл бол нэ гарахаар за тэгээд иргэдийн төсөв юм ачаал бүтэлч гэсэн гээд дээшлэхэр байгаа. Мөн иргэдийн төсөв бас иргэдэд хүрэх дээрээ бас нэлээд анхаарах хэрэгтэй тий. Илүү сайн иргэдэд хүржээж олон нийтийн дунд бол хилцүүлэг юм өөр юм ачаал бүтэлтэй байгаа. Тэг мэдээж нөө мэдээллийг зөв хүргэж чадах юм бол хүн ойлгож үзнэ анхаарна. Харин мэдээлэлээ хитрхийн ингээд нөгөө бүрхэг байдлаар хүргээд байхаар хүн одоо ойлгохгүй байгаа учраас тэрнээс илүү зайрсхийгээд иргэдийн оролцоос муу байгаа юм болов уу гэсэн юм таамаг
байдаг. Тэгэхээр энэ бас үнэн болж таарч байна, тийм ээ. Тэгэд орилог хүлээж авч ирж ярилцсан танд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. За, баярлалаа. Хамт сонсогч та бүхэндээ баярлалаа. Бид өнөөдрийн сэдвээр төсвийн ил тод байдлын тухай нэлээд нэгэн форумын засаглалын хөтөлбөрийн менежер, төсвийн зөвлөлийн зохицуулагч Оюун Бадамтай ярилцлаа. Хамт таньд баярлалаа.